Бидний оршин буй дэлхийд маш олон зүйл оршин тогтнодог. Бүх бие залуу, шингэн, хий гэсэн гурван төлөвт оршдог. Эдгээр биес бидний нүдэнд өөр өөр шинж чанартай, хэлбэр дүрстэй харагдадаг нь бидний нүдэнд харагдахгүй маш жижиг хэсгүүдээс өөр өөр зохион байгуулалттай оршдогтой холбоотой ажээ. Хатуу төлөвт байгаа бодисын жижиг хэсгүүд хоорондоо нягтшил ихтэй, маш олуулаа эвтэй найртай оршдог учраас тодорхой хэлбэр эзэлхүүнтэй байдаг. Харин шингэн төлөвт байгаа бодисын жижиг хэсгүүд харьцангуй цөөхүүлэн оршдог ба хатуу биетийг бодвол бага зэрэг хол хол цөөхүүлэн оршдог учраас эзэлхүүнтэй хэдий ч хэлбэр дүрсгүй байдаг байна. Тэд хадгалагдаж буй савныхаа хэлбэрийг даган оршдог. Харин хий биетийн хувьд тэд савны хэмжээнээс үл хамаарч бүхэл бүтэн орон зайг дүүргэж чаддаг. Бие биесээ маш хол эв найрамдалгүй оршдог учраас тодорхой хэлбэргүй, эзэлхүүнгүй байдаг байна.